LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр. Сайн байцгаана уу эрхэм мөндөд сонсогчдоо. LGBT төвийн сайн дурын залуучуудаа санаачлан хэрэгжүүлж байгаа Mongolian Queer podcast-ийн маань 2 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн подкастаар та бүхэнд сонирхолтой болцоо болон хайрын түүхийн сэдвээр ярихаар нэгэн зочин маань ирсэн байгаа. 8 дугаар сарын 29-ний өдөр Монголд анх удаа Mongolian Queer жүжиг тавигдсан байгаа. Энэ жүжигийн талаар ярихгүй юу? За, юуны өмнө сонсогчдод нь энэ өдрийн мэндийг хүргэе. Жүжигийн хувьд Монголд анх удаа тавигдсан тий. Монголд анх удаа тавигдсан. Дээрээс нь би бас амьдралд анх удаага жүжигэн тоглож үзсэн. Хоёр гей залуугийн талаар гардаг. Би Дамьян гээд залуугийн дүр тоглосон. Тэгээ өмнө нь ямар ч тач жүжигэн тоглож үзэж байгаагүй. Яг хав тайзан дээр бол зөндөө гарч ирсэн. Гэхдээ яг ингээ хамаараа тэгээ бас үйл хөдлөлөөрөө үзэгчдэд ингээ ямар нэгэн зүйлийг мэдрүүлнэ гэдэг бол бас хамаагүй ажил гэдэг юм лээ. Ямар тач даваад гарсан. Тэгээд жүжигийн хувьд бол яг хав үзэгч нөгөө хүрэх хүмүүс нь арай цөөхөн боловч яг жүжигээр ялангуяа бүр одоо нөгөө сонгодог урлагаар гэх юм уу дамжуулж хүмүүст одоо зөв мэдээллийг өгөх, дээрээс нь одоо урлагаар дамжуулаад 3 сэдвтэй жүжигтэй үзсэн тий. Гей хоёр залуугийн тухай, тэгээ бас нэг Лел хотын тухай, Лел хотын тухай, лесбиан хотын тухай, тэгээд нөгөөх нь болохоор монолог тавигдсан. Тэр энэ гурвыг ингээд ямар тач урлагаар ялангуяа жүжигээр дамжуулж хүмүүст хүргэж байгаа надад бол аюул таалагдсан. Тэгээд тэрнийхээ бас нэг хэсэг нь болсондоо аюул их баяртай байгаа. Би бас баяртай байгаа. За, жүжигийн зохиолын талаар яривал жүжигийн зохиолыг бол Монгол охин бол бичсэн байдаг тий. Төлгөөнөө гэд сонсогчдод ярил. За, одоо жүжиг дахиж тоглох үгүй мэдгүй учраас спойлер дморгүй байна зохиолоо. Гэтэ яг уу зах цухаас нь хэлэхэд миний тоглосон жүжиг бол 17 дугаар зууны үеийн Амис хотод болж байгаа үйл явдал талаар гардаг. Миний дүр Дамьян урлагийн гэр бүлээс гаралтай тийм театрын удирдаач залуугийн тухай. Нөгөө дүр нь болохоор Джеймс гээд хотын даргын хүү. Энэ хоёрын хайр дурлалын талаар өгүүлдэг. Тэр хоёр уулзаад би биетэйгээ нийлэхийн тулд гэр бүлээтэйгээ нэлээд их асуудал болд нь шүү дээ. Үнэхээр амьдралд тийм их асуудал болд юм уу? Альсгүй бол эцгийнх нь маш хурдан хүлээн зөвшөөрчдөг юм уу? Би сайн мэдэхгүй. Яагаад гэвэл би одоохондоо гэр бүлтэй өөрийгөө come out хийгээгүй байгаа. Гэхдээ хүмүүсийн кейсүүдийг харж байхад янз бүр угаасаа хүмүүс өөрсдөө янз бүр шүү дээ. Тэгэхээр нэлээд ийм нээлттэй гэр бүлүүд бол хүүхдүүдээ заавал тэгж зодож замчаад янз бүр болоод тэгдгүүгээр зүгээр тийм миний хүү тийм байсан. Би эсвэл чамаа гадарлаж ирсэн юм аа. Тэгээд ямар тач ээжтэй хэлсэн баярлалаа. Чамааг ээж нь хэн байгаагаас чинь шалтгаал тэгвэл шалтгаал нь чамааг одоо хүртэл харилцаар ирсэн, харилцаарч байх болно гэдэг гэр бүлүүд байдаг юм лээ. Тэгэхгүйгээр бас өөр гэр бүлүүд байж шүү дээ. Тэгээ тэр хүмүүсийг мэдгүй байгаа нь гэхдээ тэдний буруу бол бас биш шүү дээ. Өөр гэр бүлүүд нь болохоор гэрээсээ хөөгддөг ч юм уу, одоо гей, лесбиан, bisexual өөр юу гэдэг юм байснаасаа болоод гэр бүлийнхэн дадлагддаг, бүр тэгээд юу гэдэг гэрээсээ хөөгдүүд ганцаараа амьдардаг. Одоо хүртэл тэгж явж байгаа хүмүүсийг би бол зөндөө мэднэ. За муухай зүйлийн талаар яриад яа. Гэтэ энэ бол амьдрал байдаг л зүйл. Бидний өнөөдөр ярих сэдв бол энэ жүжигтэйгээ маш их холбоотой. Ер нь эрэгтэй хүмүүс бие биетэйгээ яаж дурлалтай, ялангуяа геюудын хайр дурлал бусад стрейт охцуудынхаас, бусад ээл охтуудынхаас хэрхэн ямар өөр байдیں۔ Тэд нар болцоогоороо яг юу хийдий ч гэдэм үү энэ талаар ярилцах болно. Ер нь гей залуучуудын хайр дурлал стрейт хүмүүсийн хайр дурлалаас ялгаатай гэж бодож байна уу? Ялгаагүй. Би бол ялгаагүй гэдэг дээр бүр 100% санал нийлдэг. Хүмүүс харин яагаад ялгаатай гэж бодоод идгийг юусоо ойлгохгүй байна. Чи эрэгтэй эмэгтэй хүмүүс хоорондоо яаж харилцдаг, харилцж эхлээд би бинтэйгээ уулзаад болцдог, шохоорхдаг, дараа нь дурладаг, үерхдэг, найзалдаг, муудалцдаг, салдаг яг л ядлах шүү дээ. Миний хувьд бол ерөөсөө ялгарх юм байхгүй. Яг хав зүгээр л нөгөө хүүсэн байгалийн хүүсэн нүр хоёр эрэгтэй эсвэл хоёр эмэгтэй. Тэрнээсгүй бол тэр хайранд чи ерөөсөө хоёр эрэгтэй байна уу, эсвэл хоёр эмэгтэй байна уу, эр юм байна уу, хөгшин залуу, өндөр нам юу ч шалтгааллахгүйгээр тэр хоёр хүн бие биенээ харилцаж байгаа бол ерөөсөө хүнд ч хамаагүй байхгүй. Тэгэхээр би бол ерөөсөө ямар ч ялгаа байхгүй. Хүмүүсийг ч гэсэн ялгаатай гэж бити хараасаа гэж хүсэж байна. Ингээд Facebook дээр байгаа ч юм уу энэ тентхийн хүмүүсийн комментүүдийг уншин, хүмүүсээс надаас асуудаг асуулт нь ч гэсэн ерөөсөө яаж та нар секс хийдэг вэ? Юу гэсэн үг вэ? Тэр чинь ямар хамаа байна? Жишээ нь одоо сонсож байгаа хүмүүс та өөрөөсөө бодоод үзээрэй. Та нэг хүнтэй үерхдэг байлаа гэхэд та таны секси амьдрал руу өөр нэгэн хошууд өрвөл та хэлэх үү? Бит хоёр тэгж секс идэг гэд хэлэх үү? Яг хөө хэлэх нэгэн байх ч гэсэн ихийг нь хэлэхгүй л болов. Секси амьдралаа угаасаа нэг хэл гаргаадах тийм тандаа биш байх гэж би хувьдаа боддог. Гэтэ энэ миний л бодол шүү, зүг буруу юм гэхгүй. Тэр бол үнэхээр утгагүй асуудал. Гэхдээ тэгвэл үнэхээр л мэдмээр байгаа юм бол порн үзчихгүй юу? Тийм тий. За амьдралдаа маш олон л удаа болцож исэн байлгүй. Болцооноос хамгийн гоё дурсамжтай болцоо хөрнүүл. Олон болцож исэн байлгүй биш ээ. Олон болцоо. Яг го болцож исэн л да. Гэхдээ тийм олон биш. Гэтэ цөөхөн болзоон дунд маань бас нандин амар 2 3 болцоо байгаа. Хамгийн гоё нь гэх юм бол нөгөө юун дээр онгоцны буудлын дээр болцож исэн. Хоёр талаас болцоод. Би Монголоос очоод нөгөө болцож байгаа хүмүүс маань болохоор бас гадаад байдаг. Тэгээ бит хоёр нэг газар. Тэр хүн маань болохоор тэндээ амьдардаг. Би Монголоос очоод тэгээд бит хоёр бие биенийг танихгүй. Сохор болцоо. Сохор болцоо. Бараг blind date. Тэгээд бараг гэлтгүй яхаа өмнө нь зургийг ингээд харалцсан ч гэсэн ерөөсөө ингээд амьдараа уулзаад ярилцж үзээгүй жаа. Шууд амар зоригтойгоор баггүй бүр хил даваад очиод болцсон. Тэр амар ямар агуу хайр вэ? Тийм. Тэр яг хайртай болж амжаагүй төссөн болцоолтой. Гэтэ зүгээр сонирхолтой болоо нэг юм. Бас дээрэс нь та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна. Дээвэр дээр болцож исэн болцоо амар сонирхолтой байсан. Би өндрөөс жоохон айдаг байхгүй юу? Тэнгуутаа тэр айдсаа даваад миний болцож исэн хүн маань өндөр дээр хоёлоо байшингийн дээдэлд болцъё гингуут нь тэгээд тэр айдсаа хүртэл даваад байшингийн дээвэр дээр болцож үзсэн. Тэгээд тэр нөгөө хамаг айдсаа даваад болцож байгаа болохоор тэр ямар тийм нэг нөгөө зориг гаргаж эрсдэл хийж байгаа болцоо вэ гэдгийг бодохоор тэр бол хамгийн сонирхолтой болцоо. Агуу хайрыг давж туулахын тулд амар лаг болцоо хийх ёстой гэдэг. Хайр дугуйсаа золиос хэрэгтэй. Гэтэ өндөр дээр гарч байгаа тийм амар золиос биш ч гэсэн миний хувьд. Ер нь гей залуусын хувьд олон нийтийн газар ч юм уу болцох тийм боломж байдаг уу? Байдаг. Угаасаа л тэгж л болцдог. Зарим өөрсдөө одоо илэрхийлсэн хүмүүсийн хувьд бол олон нийтийн газар болцоод хөтөлцөөд явсан ч болно шүү дээ. Би ихтэй Монголын нийгмийг тийм амар харанхуй бүдүүлэх гэж бол бас хардггүй. Одоо нэг үе бодох юм бол хамаагүй дээр болсон юм байна. Ялангуяа шинэ залуу үеийнхэн бол бүгдээрээ open mind хүмүүс байдаг шиг санагддаг. Надад миний хувьд. Тэгэхээр би бол яг хуу одоо нөгөө 35-аас дээш насны хүмүүсийг буруутгах байгаа юм биш. Угаасаа өссөн орчин нийгэм нь өөр. Бид нэр ч гэсэн бас өөр нэгэн өндөж том болсон. Одоо үеийн бидний доотлох залуучууд бүр илүү нээлттэй нийгэмд өс болж том болж байгаа. Тэгэхээр олон нийтийн газар болцох нь бол нэг асуудал биш. Яг учир зүггүй хөтөлцөөд үнсэлцээд явах юм бол мэдээж харна шүү дээ. Бүр тийм таатай болчаагүй те. Гэхдээ өөрсдөө өөрсдөд нь зүгээр гэж ивэл тэгж болцож болно. Би ч гэсэн зөндөө болцож байсан. Гэхдээ нөгөө арай come out гэж амжаагүй болохоор заавал гар хөлөөсөө барилцаад хамгийн гоё болцох газрыг манай сонсогчдод санал болгоул. Монголд уу? Улаанбаатарт уу? Тийм, Улаанбаатар. Ихэнх нь Улаанбаатараас сонсож байгаа гэж бодож байна. Харин л дээ. Би гэртээ болцоонд орох дуртай шүү дээ. Гэртээ орчин бүрдүүлээд болцоонд орох дуртай. Гадуур гэх юм бол байшингийн дээвэр дээр гоё юм билээ. Байшингийн дээвэр дээр нэрнгэс амар гоё юм билээ. Ингээд гадаа шүү дээ тэр чинь гэсэн мөртлөө хинч харахгүй. Бид нэр эзэж гадаа гудамжинд ингээд өөрсдийнхоороо тэрвэрлдээд үнсэлцээд үнсэлцэн чаас юмсээд гарын бариад байж чаддаггүй. Тэгэхэд байшингийн дээвэр дээр болохоор гадаа мөртлөө хинч харахгүй. Тэг яг өөрсдийнхоороо байж болох хамгийн таатай газар. Гэтэ мэдээж эрсдлийн бодох хэрэгтэй тий. Болцож байгаа дундч тий. Болцоос ирсэн юм шүү дээ. Нөгөө гэмтлийн эмнэлэг дээр хамт болцоод тий гэдэг шиг. Миний хувьд нөгөө нэг LGBT төвөөс бас тэр гариг сэтгүүл гардаг. Тэр гариг сэтгүүл дээр бас болзооны маш сайхан санаанууд байдаг. Энэ санаануудаас дурдах юм бол за сансрын түнэл бол магадгүй тэр ногоон өнгөн дунд маш гоёор алах боломжтой гэдэг нэг санаа. Хоёр дахь юм бол цусаа бэлгэлээд, хоёлаа цусаа бэлгэлээд тэр хоорондоо бас бие биенийхээ магадгүй маш сайхнаар тийм дурсамжийг бүтээгээд болцох тийм боломжтой шүү гэдгийг хэлье. Өө нэрээ сайн дурын ажил хийж байгаа хийнгээ болцвол бас сонирхолтой юм те. Би бас энэ тэнд айгүй сайн дурын ажил хийх дуртай. Би найз минийхээ сайн дурын ажил хийж авах болцож ирсэн. Аюу хичээсэн. Тийм түүхүүд ч гэсэн байгаа учраас сайн дурын ажил хоёулаа цуг хийж байгаа. Тэгээд тэрийгэ болцоо болгоод бас давхар ашиглаад тийм байвал гоё юм. Тийм сайн зарим сайн дурын ажил чинь цалинтай цалингуу тэгээд хоёулаа гоё мөнгөтэй мөнгөөрөө дараа нь магадгүй гоё юм хийсэн ч болох юм байна тийм. За хамгийн за болцооны талаар юм байд юм биш. Чиний болцоо болохоор маш өртөггүй л ер нь бол үнэгүй болцоонууд гэж хэлэхэд болно шүү дээ. Хосууд чинь өнө болцсон гэхээр амар их мөнгө өрөөд идэв шүү дээ энэ талаар. Тий. Янз бүр тэгээд дандаа гадуур алхаал дандаа гадуур ингээл лүүж хийхгүй болцоодох ч юм судахгүй шүү дээ. Хаяа гоё оройн хоолнд орно, нөгөө л нэг байдаг кино үздэг болцоонуудыг ч гэсэн хийн. Өөр дээрэс нь хамт нөгөө спортоор хичээлдэг ч юм уу. Тэгээд мэдгүй зөндөө олон сонирхолтой болцооны сэдвүүд л надад байна. Туршиж үзэх гэж байгаа болцоонууд бас байгаа. Дурдах юм бол би усан сэлж чаддгүй учраас хамт усан цөлөөд бассейнд нэг удаа болцож үзхийг хүсэж байгаа. Гоё санаа вэ. Аха. Дээрэс нь нөгөө жим хийдэг хүн байх юм бол би өөрөө жим хийж эхэлж байгаа, фитнес тавьж эхэлж байгаа мөртлөө тийм сайн одоогоор сайн хийж чаддгүй учраас айгүй мундаг тийм хийдэг хүн байх юм бол тийм үедээ бас болцож үзээд нэг өдөр жим хийж үзхийг хүсэж байгаа. Зөндөө юм. Чиний хувьд ингээ come out хийгээгүй тэгээд ер нь бол ирээдүйд маш гоё найз залуутай болох байх. Ирээдүйн найз залуугаас ямар байгаасаа гэж төсөөлж байна энэ зүгээр миний зүгээс сууж байгаа сонирхолтой асуулт. Ерөөсөө тэг бодож үзсэн л дээ. Гэхдээ тэр нь айгүй тийм хөнгөн бодол байсан байхгүй юу. Ямар тач нөгөө өөрийгөө ингээд өөрийгөө хүлээн зөвшөөрөөгүй хүнтэй л би удаан байж чадахгүй хаа. Хамт би бинийг хайрлалцмаар байдаг. Гэтэл нэг гей юм шиг bisexual, эсвэл нэг бол straight болчдөг нэг тийм сонин хүмүүс байдаг штеп. Ингээд өөрийгөө хүлээн зөвшөөрч чадахгүй мөртлөө дахиад намайг хайрлана. Тэр юм чинь өөрийгөө хайрлаагүй байгаа байхгүй юу? Би бол гэж бодож байна. Өөрийгөө хайрлаагүй, өөрийгөө хүлээн зөвшөөрөөгүй учраас дээрэс нь дахиад тэрнийхээ тийм амар юм эргэлзээтэй confused байж дахиад нэг хүн хайрлаад явах хэрэггүй хаа. Ямар тач өөрийгөө бүрэн хүлээн зөвшөөрсөн. Тэгээ хин нэгнээс нуугдаж хаагдаж ичихгүйгээр одоо хайраа илчилдэг тийм л хүн байгаасаа гэж бодож байна. Тэгээ өөр зөндөө юм байна. Нөгөө өндөр мөндөр царайлаг блаа. Тэд нар бол арай хөнгөн л дөө. Угаасаа хүн болгоно л тиймэрхүү юм мөрөөддөг л байлгүй. Тэр бол сэтгэл асуудал ах тийм ээ. За энэ дугаарын зочноор маш сонирхолтой болцоо хайр дурлал мөн 17 дугаар зууны хайр дурлалын талаар өгүүлэх өөрийн цолмон үжийн гэлэн жүжигийн талаар сонирхолтой яриа өрнүүлсэн чамд маш их баярлалаа. Тийм хэрвээ нөгөө нэг сонсогчдоо ярина гэж бодоод ч юм уу миний асуугаагүй асуулт байвал хариулахаар тийм асуулт байгаа юу? Байхгүй. Нөгөө эцсийн үгийг хэлээд шүү. Эцсийн үгийг хэлээд. Ямар тач өөр дандаа бархаж амьдраарай гэж би хэлмээр байна. Яагаад гэвэл нөгөө гей болж төрснөөрөө bisexual, transgender өөр юу гэдгийг хүмүүсээс ялгаатай болж төрснөөрөө өөр өөрийгөө хүлээн зөвшөөрдөггүй барахгүй байна гэдэг чинь айгүй зохицгүй асуудал шүү. Ямар тач тэгж хэлмээр байна. Хүмүүсээс ялгаатай байлаа гэд чи өөр тэгтээ өөр байлаа гэд нөгөө хүмүүст гадуур хогдох шалтгаан хүмүүсээс одоо өөрийгөө нуудаг шалтгаан чинь өөр байгаа чинь болохгүй шүү. Өөр байсан ч гэсэн чи ганцхан. Тэгэхээр дандаа бархаж яваарай. Би л дандаа бархаж явдаг. Яагаад гэвэл би зүгээр straight хүмүүсийг нөгөө болж байгаа юм биш. Гэхдээ straight байж төрсэн бол миний амьдралаас нэг ачаа ингээ авагдчих واخгүй юу. Тэнгүүд би гей болж төрснөөрөө надад дахиад нэг сорилт ирж байгаа. Тэгээ би тэр сорилтыг ч гэсэн давах тийм хүчтэй байж байгаа байхгүй юу. Тэгэхээр за ямартаа ч хизээд хаанч юу ч болж исэн өөрөөрөө бахархаж амьдраа гэж хэлмээр. За маш их баярлалаа энэ удаагийн дугаарт оролцсонд. Ингээд бид нэр хоёр дахь подкастаар амьдрал эрхчлөө хайрын магтуудлын шилдэг LGBT яруу найргийн антологийг шүлгүүдээс та бүхэнд төвлөн хүргэж байгаа. Энэ удаад August von Platen Халамундын Миний зүрх чиний хоолой хэмээх шүлгийг та бүхэнд хүргэе. Энэ зохиолч нь болохоор Германы жүжигийн зохиолч, яруу найрагч, мөн Платныг нас барсны дараа 1900 онд хэвлэгдсэн 2000 гаруй хуудас өдрийн тэмдэглэл нь түүний гей байсныг, яагаад гэвэл Италид амьдрахыг сонгосон тухай тодорхой өгүүлсэн байдаг учраас энэхүү шүлгээ та бүхэнд бичээжээ. Унши чамаага сайн. Харъя зүрхийг минь баяртайгаар. Хоолой чинь ямар эд жидийг холоос надад үүлгэн гэв. Энд тэндээс чихэнд ирээвэр зүйлс ирдэгч игээ цорой намтахад энэ зүрх минь лайцтай хүйтэн. Чиний л хоолой алсаас чихэнд минь хүрэхэд сонсоод би баярлана. Сонссноо үл мартна. Унтрааж дийлшгүй галаар гэрэлтэхдээ би чичирнэ. Миний зүрх чиний хоолой дэндүү сайн бисээ тань. За та бүхэндээ бидний подкастыг сонссон маш их баярлалаа. Дараагийн подкастаар иргэн уулзтлаа, баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр.